мандах төрийн малгай, бүтэх төрийн бүс, дэвжих төрийн дээл, тулах төрийн гутал химээн. Монгол хүн хувцс хунраан дээдэлдэг билээ. Монгол түмэн эртнээс үндэсний гэсэн тодотголтой бүхнийн эрхэмлэн дээдэлж залдаг ёс чудагтай ард түмэн юм. Монголчуудын эдүүлгийн соёлын эрхэм нэгэн дурсгал нь үндэсний хувцс. Монгол үндэсний хувцс нь угсаатны хаан аж төрөх онцлог, ажил төрлийн байдалд ихэд нийцсэн эдлэл бөгөөд монголчуудын голлон эрхэлж ирсэн аж ахуй, байгаль цаг уурын нөхцөл, зан заншлын онцлогийг илэрхийлж олон зууны турш манаард төмний эдийн соёлын үеийг хадгалсаар иржээ. Үндэсний хувцсны гайхамшиг түүний арван их түүх ёс заншлын онцлогийг харуулсан хувцсны нэг болох малгай нь төрийн 9 эрдний нэг юм. Монгол хүн малгайгаан эрхэмлэн дээдэлдэг нь үнтэй холбоотой. Эр хүний малгайд сүлд хиймэр нь явдаг гэдэг. Тийм ч учраас айлын хиймэр, сайн сайхан явах, өөдлөн дэвчих нь эр хүний эдлэл хэрэглэлтэй холбоотой. Монгол малгай нь морьтой явхад салих шуурга, хүйтэн агаар, нарны халуун зэргээс толгойг хамгаалахад тохиромжтой хийгдснээрийн өөр мэт онцлогтой. Монголчуудын нэрлэж занснаар жанжин малгай нь дөрвөн талтай, орой дээрийн Батнайман зангилаа химээх зангидсан сампинтай, тэнгэр өөд тэмүүлсэн цэнгэн мантахыг бэлгшээсэн шовгор оройтой, нарны цацрагийг төлөөлсөн босоо 32 ширээстэй, ар талдан гогцоо гарган үлзий зангидсан улаан залаатай, хевсэг цогтой байдаг. Сампин нь өөдлөн мандахын бэлэгдэл, улаан залаа нь мөнх гал шүтэн, сарвч нь хиймэр босгын зүм бэлэг, хоёр бүч нь хишиг буйн даллах бэлэг тэмдэг юм. Монгол туурхтын доторх олон отог овог өөр өөрийн онцлог тохирох хэлбэр бэлэгдэл шингэсэн малгайн төрлүүд байжээ. Малгайн олон төрөл хэлбэрүүдээс монголчууд тэнцэн малгай, харцаг малгай, тулмай малгай, тоорцог малгай, жанжин малгай зэргийг ихэвчлэн хэрглэж ирсэн байна. Жанжин малгай нь 15 дугаар зуунаас бүхий малгай хэмээн нэрлэгдэх болсон бөгөөд эрт цагийн бүхий малгай нь сономдар буюу залаа бүхий дуулах хэлбэртэй байжээ. Монгол бүхий малгайн оройг шовгор, сампинг, шүүгэр хурц шулуун хийдэг нь харилтгүй мандан бадрахын бэлэг тэмдэг юм. Бүх хүн цэрэг эрийн адил газар нутгаан төлөөлсөн малгай ган өмсөж, эх орноон магнай дээрээ нандингэн тавьж наадамд ирдэг. Ийхүү утга төгөлдөр малгайг засуулууд газар тавилгүй эрхэмлэн гартаан залж өргөж явдаг уламжлалтай. Иймээс жанжин малгайг монголчууд бүхий малгай химээн нэрлэж дээдлэх бөгөөд Монгол бүхийн сүр жавха сүлд хиймэрийг хүнддэгдэг манай ард түмэн үндэснийхээ баяр ёслолын үеэр ихэвчлэн өмсөж гойдох уламжлалтай. Монголчуудын хэрэглэж байсан олон төрөл малгайны нэг төгөрцөг буюу бидний хилж хевснэр тоорцог малгайг эски туурхтай монгол гэрийнхэн хев төрхийг өвлөж тусгаж хийсэн байдаг. Мөн монголчууд гэрийнхэн үүдийг ямагт өмн зүг өглөөний нар ухтан барьдагчлан малгайг тэргүндэн тавихтаа түүний үүд зүгээ дагаад духан тус таарах учиртай. Монголчуудын дунд эр хүний малгай нь тухайн хүний нийгмийн байр байдлыг заадаг гол үзүүлэлт байсан тул ихээхэн ач холбогдол өгч иржээ. Гадныхан малгайгаа тайлж хүндэтгэл үзүүлдэг бол монголчууд малгай бүстэйгийн хүнтэй мэндэлж золохыг хүндэтгэлд тооцсон. Малгайгаан хилтгий хазгай өмсөх, гэдрэг нь буруу харуулан өмсөх, малгайгаан хүнтэй сольж өмсөх зэргийг цээрлэх бөгөөд сольж өмсвөл сүлд хиймрөө сольсноос ялгаагүй гэж үздэг байна. Орчин үед монгол хувцс нь үндэсний онцлогийг хадгалахын зэрэгцээ дэлхий дахины хувцсны маяг загварыг шингээж залгамжлыг хадгалан хөгжиж байна.